дефакто гэж нэг үг өгдөг шүү дээ. Дефакто засгийн газар огцорсон. Хамтарсан засгийн газар тэр дундаа улсын хурал 42 судалтай намыг одоо энэ засгаас гарна, энэ намгүйгээр засгаа байгуулна гэдэг шийдвэр гаргацсан шүү дээ. Тэр нам. Тэр шийдвэр нь яг цаасаар аль бичиж ирсэн үү? Одоо жишээлбэл тогтоолыг солиотой сараа уншихтаа бол ямар нэгэн намын нэр заагүй шүү дээ. Мэдгүй бидээс бас шийдвэр хүлээгээл шүү дээ. Яг л улсын хурал дээр засгийн газар болон ерөнхий сайдын асуудал яригдана өссөөсөөгөө. Гэхдээ тэдний намын шийдвэр ямар шийдвэр гарсан гэдэг нь улсын хурал дээр яригдах хэрэгтэй. Ардын нам, арчсан нам бол гэрээгээ зөрчсөн гэдэг үг хэлээд мэдээлэл өгөөд тэгээд одоо арчсан намгүйгээр засгаа байгуулна гэдэг шийдвэрээ гаргасан. Тийм учраас тэр шийдвэрээ улсын хурал дээр оруулж ирж чадахгүй байх шүү одоогоор. За ямар логиктэй, ямар үндсэлтэй бий хэлж мэдэхгүй байна. Хоёрт нь намын тийм шийдвэр гарсан учраас ерөнхий сайд өөрөө саналаараа огцорно гэдэг тийм яриа өгвөл тэр аваар явсан. Тэгэхээр улсын хурал дээр ямар нэгэн байдлаар одоо ерөнхий сайд өөрөө нэг тийм санд оруулж ирэх байх. Арсан нам бол тэрийг нь хүлээгээ сууж байна. Ер нь одоо энэ үйлсээ дагаад оролцсон шүү дээ. Бодлогын төвлөл дээр ямар нэгэн зүйл яригдсан болов уу? Хариуцлагын асуудал болов уу? Нам ямар байр суурь вэ? Манай нам байр суурь маш тодорхой шүү дээ. Засаг байгууллагад одоо ардын нам өөрсдөө биднээс өрсөн. Ерөнхий сайд бол хоёр намын хамтарсан одоо ерөнхий сайд ерөөсөө байгаагүй. Ардын нам өөрсдөө ерөнхий сайдад тавиад ерөнхий сайд кабинетта манай намыг өрсөн. Тэгээ яг шийдвэр гараад хамтарсан. За тэдний нам биднээс энэ хамтарлаасаа болиё гэж хэлж байгаа шүү байна. Түгээрэл болно гэж. Бид бол нэг л зарчим байгаа шүү дээ. Ажил хийгээвэл ажил болно. Ажил хийхгүйвэл биднээс бас өөрсдөө сөрөгчнийхээ байр суурь дээр бас хатуу зогсож чадна. За ерөнхий сайд одоо огцорч юм шиг эсвэл огцорхгүй юм шиг за нэг ийм хүлээлтийн байдалтай байснаас болоод улсын хурал одоо тухайлбал чуулганы эрс бол маш хангалтгүй яамдууд дээр бол ажил явагдахгүй байна гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ одоо нэгсэндээ төрийн ажлыг гацаасан дотоод болон гадаадад ийм нөхцөл байдал тодорхойгүй ийм сегментэд бас аваачлаа гэж харж байна л да. Энэ бол одоо төрийн ажлыг гацааж байгаа үйлдэл мөн үү? Тэгээ ерөнхий сегмент гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Яа нөхцөл байдал хүргэж байна уу? Яг засаг өөрчлөгдөх улс төр хямрах болгонд ийм л үйл явдал болдог шүү дээ. Тийм учраас энэ нэг зочирдоод ах зүйл юусоо биш. Шийдвэр гаргасан нам нь өөрсдөө хурдан хариуцлагатайгаар асуулаа шийдээд хурдан явах хэрэгтэй. Ямар биднес болсон биш. Бид бол хүлээгээ сууж байгаа. Хэрвээ хамаагүй асааг байхад арсан намын дарга одоо тухайлбал ажиллаа өгнө гэж мэдэгдсэн нэгсэндээ баг ерөнхий сайдын өмнөөс хариуцлага хүлээгээд байгаа ийм явдал юм шүү. ерөнхий сайдын өмнөөс логикийн зөв ойлголоо да. Тэр ерөнхий сайдын өмнөөс хариуцлага хүлээгээгүй шүү дээ. нам дээрээс ярьж. Энд чинь юу ярьж байгаа вэ гэхээр хамтарсан засгийн газар байгуулад ажил хийя гэдэг шийдвэрийг гаргаад нам дотроо манлайлаад ажилласан хүн ганц төмөр гэдэг хүн. Тэгээд тэр шийдэл нь буруу байжээ. Яг л нөгөө нам одоо та нар руу бид явж чадна гэд нүрээ буруулж байгаа учраас энэ шийдэл рүү манлайлж явсныхаа хувьд бол би хариуцлага хүлээгээд намын дарга өгнө гэж хэлж байгаа нь улс төрөөс шүү дээ. Одоо ерөнхий сайдын хувьд одоо өөрөө өргөдлөө өгөхгүй болвол их хурал дээр ерөнхий сайдыг огцруулах асуудал, энэ засгийн газрын асуудал яригдах бах. Тэгэхээр хэрвээ ийм тохиолдолд ерөнхий сайд орж ирээд улс төрийн дэмжлэг хүсвэл засгийн газар авч үлдээ гэвэл арцсан нам энэ дээр ямар конопт арах бол гэдэг үг санагдаж байна. Одоо боломжгүй шүү дээ. Хөөгдсөн хүмүүс тэгээд алгадшаад дэмжиж сууж идэг гэдэг тийм гинэн төсөл байхгүй шүү дээ. Ямар хэлбэрээр орж ирэхээс үл шалтгаалаад арцсан нам нэг бол конопт арна эсвэл намын бүлэг бүтнээрээ бидгээр та нар асуудлаа шийдээ гэдэг хайл гараа байна шүү дээ. Бидэнд ийм л сонголт байгаа, ийм л зарчим байгаа. Өнөөдөр өглөө чуулганы хурал дээр ерөнхий сайд мэдээлэл хийнэ гэж байгаас болчих шиг боллоо тий. Тэгэхээр өглөө танаа намын баг хурал дээр энэ асуудлаас яригдсан болов байр суурь нэгтгэж. Бид бол одоо ардын намын юм уу эсвэл одоо байгаа ерөнхий сайд бууж байгаа ерөнхий сайд юм уу тэдний өмнөөс тааж одоо юм ярих боломжгүй. Манай нам бол юу ярьж байгаа гэхээр нэгэнт одоо бидийг цөөнхийн хувьд сөрөгчнээ хий гэж хэрэг их хэрэгчд үзэж байгаа бол 42 гишүүн 42-д цул байх хэвээр. Нэг хүн шиг шийдвэр гаргадаг байх хэвээр. Асуудлыг зөвхөн хос улс төрчих биш, жоо улс суртаа нийтийн ашиг сонирхлын төлөө дуугардаг байх хэвээр. Энэ рүүгээ бид үлээ бол зоригтой бол зоригтой, чадaltaй бол чадaltaй, боловсралтай бол боловсралтай тэр чадхаар гаргаад ажиллана гэдэг тийм л байр суурьтай. Хамтарсан засгийн газрын тэргүй ингээ удаад байгаа асуудлыг та юу гэж харж байгаа вэ? Улсын хурал дүгнээд ингээд улсын хурал засгийн газар байгуулаад засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг 4 жилээр батлаад тэгээд энэ ажлаа хийж гэнэ үгүй гэдгийг хяндаг ганц эрх мэдэлтэй байгуулгана. Нам түүгээрээ юу шийдэх вэ тэдний л асуудал. Тэд төрөө самарч байгаа бол самарч байгаа шанал нь ямар байгаа гэдгийг
тэдний л асуудал болох байх. Бидэнд бол ямар нэгэн яриа байхгүй шүү дээ. Хоёрын асуудал гэсэн ийм PR явж байна л да. Ер нь хүнээс хамаарсан тогтолцоо бий болцсон бол энэ ч өөрөө засаглалын хамаарах. Засгийн газрын тэргүүн одоо байр суурь илэрхийлэх ингээд байгаа. Ер нь хүнээс хамааралгүй тогтолцоо бий болгож чадаагүй байх шүү дээ. Хэрвээ бий болцсон байгаа гэж бодож байгаа бол үнэн гинэн. Ер нь бол би нэг усудаа хэлж байна. Монгол улс 3 даргын улс болсон. Тэр 3 даргын өглөө ямар ааштай босч ирэх, орой хиний ховыг сонсох гэдгээс шалтгаалж Монгол улсын хувь заяаж байгаа, савлж байгаа. Ийм эмгэнэлтэй хувь тавилантай бид байж болохгүй. Тийм учраас хүнээс хамааралгүй институт бий болохын тулд ядаж их хурлын их хурл шиг байх хэрэгтэй. Засгийн газар шиг байх хэрэгтэй гэж хэлээд байгаа шүү дээ. Ямар сайндаа их хурлын одоо танхим дотроос ерөнхий сайдын суудлыг буулгая гэдэг санаачлал гарах хэрэгтэй. Энэ хуулийн төслөө та өргөмөрсөн байна. Тоо хүлээгэл бид 4 лооны чуулган дээр их хурлын дараад хэлсэн. Хуулийн төслүүд бэлэн болцсон. Бичиг баримтууд явцсан. Одоо хүлээж авах товыг хүлээж байна. Ерөнхийдөө засгийн газар огцорсон гэдэг зүйлийг та харж байна уу? De facto Монгол улсын засгийн газар огцорсон. Одоо зүгээр диври гэж хэлдэг те. Хууль зүйн хувьд тэрийг нь одоо баталгаажуулах процесс л дутуу байна. Одоогийн эрүүгийн хуулийн дээр ганц одоогийн биш. 1992 оноос хойш одоо Монгол Улсын хууль тогтоомжн дээр өмнө бас социализм үүсгэсэн байсан. Гэмт хэргийг улмаас олсон хөрөнгийг хураах гэдэг заалт бол байгаа. Социализмээс юугаар ялгаатай вэ гэхээр социализмыг хөрөнгө хураах гэж тусдаа ял байсан. Энэ ял байхгүй болсон. Энэ ялыг байхгүй болгож авчаасан хүн би өөрөө. 2012 оны 15 оны эрүүг хуулийн дээр тэрний өмнөх одоо сонирхлын зөрчлийн хуулийг батлах хавцтай үндэслэгээ өргөмжих гэдэг гэмт хэргийг эрүүг хуулийн бичсэн хүн би өөрөө. Тийм учраас яг хөрөнгө хураахтай холбоотой тэр нь гэмтэргийн улмаас олсон авилгын улмаас байгаа бол тэрийг хураах зохицуулалт эрүүг хуулийн дээр маш тодорхой байгаа. Тэрийг хэрэгжүүлэх процесс одоо тодорхой биш байхыг үгүйсэхгүй. Тэгээ Монгол улс бол яасан гэхээр процессын хууль тогтоомж байх хомс байдаг. Ямар ажлыг хэн ямар дистратаагаар яаж хэрэгжүүлэх вэ тухай зохицуулт муу учраас ямар шийдвэр хэрэгждэггүй. Тэгээ тэр хэрэгжлийг сайжруулах зорилготой санаачлал гарч байвал дэмжинэ. Эрүүгийн хуулийг давхтуулсан байдлаар өөр хуулиар шийдэх гэж оролдож байгаа бол энийг одоо юу гэж хэлдэг вэ? Хуулийн хэлбэр завьчлах гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл ижил үйлчлэлтэй 2-3 хууль гаргах замаар алийг нь ч үйлчлүүлэхгүй байх тэр одоо хуулийн одоо завьчлалыг бий болгодог тийм олон улсын туршлага байдаг. Ийм завьчилсан хуулийн тогтолцоо үүсэх юм бол дунд нь хэн хождог вэхээр аль сонголт хийх боломжтой эрх мэдэлтэн л хождог. Тийм учраас биднээс арай жоохон хэрсүү харах хэрэгтэй. Процессыг сайжруулах бол дэмжинэ. Хуулийг завьчлах гэж байгаа нь үгүй. Одоо үсэт байгаа нөхцөлд хамгийн тодруулъя. Одоо жишээлбэл ерөнхий сайд өөрөө өргөдлөө өгөхгүй их хурл дээр одоо засгийн газрын огцрох хэсэг асуудлыг хилцгээр боллоо гэхэд олонхоор ардын намынхан одоо энэ дээр огцруулах үлдээ гэдэг ийм концепт. За дээр нь хүн намынхан засагт хамтраад үлдэхийн тулд бас дэмжсэн ийм концепт дарах юм бол ардсан нам хамтраад явах уу эсвэл яах вэ? Ардсан нам бол хамтрахгүй гэдэг шиг хэлсэн. Хөөгдөж гарчаад одоо зомби амьлуулж байгаа юм шиг дахиад буцаж орж идэг тийм сүлд найдсан юм юу ах вэ? Одоо хэрвээ тийм аргаар засгийн газар байгуулалт ажил хийхгүй зүгээр л ахс заасан албан тушаал дээр сууж үлдэх гэсэн тийм л юм болж хувирна шүү дээ. Философи нь мөн чанар сүнснэ байхгүй болчихно. Тийм учраас ардсан нам одоо бол тийм байхгүй гэдэг маш тодорхой хатуу хэлж байгаа. Улсын их хурл олонхоор асуудлаа шийдээд ерөнхий сайд авч үлдэнэ үү засаг нь одоо ямар хэлбэрээр явах нь тэр улсын их хурл олонхын асуудал. Тэнд бол манайх бол оролцохгүй. Хоёрт нь Орхон нутаг гэсэн асуудал хоёрт нь дахиад дахиад би хоёрт нь манай сайдууд ч гэсэн хэлж байгаа. Хэрвээ ингээд засаг үргэлжилнэ гэдэг ямар нэг юм ярих юм бол манай 8 сар 8 болоо бид эрх мэдэлд үлдэхгүй. Өөрсдөө өсөлтөө гараачнаа гэдэг үг хэлсэн. Дээр нь хэрвээ ерөнхий сайд ямар нэгэн асуудал улсын хурл руу оруулж ирэхгүй бол одоо дутуу хүлээгдээд 32 гаруй хэсэг чинь бид зураад бас бүрдүүлчих чадна гэдэг хэлсэн. Тэгэхээр байр суурь маш тодорхой.